Тэгээд энэ ноутбукийг болохоор энэ Unslot гэдэг энэ library байгаа. Энэ болохоор ер нь LLM-уудыг нөгөө одоо трейн хийхэд илүү бага memory зарж илүү хурдан байх зорилготой тийм хүмүүсийн одоо хөгжүүлж байгаа тийм library. Тэгээд эдний гаргасан жишээ ноутбукийг бол тэр чигээр авсан байна. Хамгийн ихэнд болохоор тэр модель энэ fast language model гэдэг эндээс pre-trained модель авч байгаа байхгүй. Тэгээд энэ болохоор 4 битээр нөгөө бид тэр weight-үүдээ багасгаад нөгөө quantization хийсэн. Тийм модельийг уушиж авч байгаа. Харсан бид тэр модельээ уншаад авсан байна. Одоо модельийг хилээд харж байна. Тэгээд энэ бидний уншиж авсан Zephyr гэдэг юм болохоор энэ бол одоо өглөө лекцэн дээр ярьсан Mistral гэдэг TD Lab-аас гарсан нэг бол модельийг трейн хийсэн тийм цавар. Тэгээд бидний өчтөр одоо Lora дээр хэрэгжижсэн нөгөө layer-ууд чинь linear 4 bit гэдэг одоо зарлагдсан байна шүү дээ. Тэгэхээр нөгөө quantization хийсэн модель шууд уншаад авсан гэсэн. За тэгээд нөгөө их холбоот access ихтэй бид нэг lambda их нэг ихтэй chat template гэж юм уусаад шүү дээ. Тэр нь болохоор энэ модельд таарсан chat template нь. Тэгээд dataset нь болохоор ultra feedback binaries гэдэг энэ dataset-ийг ашиглаж байгаа байхгүй. Тэгээд энэс болохоор бид яг бүтэн датасеттэй биш. Зөвхөн 0.5% л авч. Тэгээд ингээд датасет уншаа авсан дараа болохоор тэр чиний 8 дугаар самплыг ингээд хэрэгжүүлж авах. Тэгэхээр ч одоо бид deep row гэж болохоор ямар нэг асуулт байгаа. Тэрнийх нь нөгөө нэг аль нь одоо илүү хариулт бэ гэсэн нөгөө хоёр сонголт гарч ирсэн шүү дээ. Одоо chosen, rejected гэдэг хоёр кийг тэр харж болж байгаа байхгүй. Тэгвэл асуулт нь болохоор describe a possible solution to the environmental issue of air pollution гэсэн. Ерөнхийдөө юм байна тийм.
сонгогдсон хариулт нь болохоор аюул урт нэлсэн байна. Тунд нь юу явуулсан чи. Эндээс эхэлж байгаа юм. Reject хийсэн болохоор эндээс энэ хүртэлхийн үйлдвэрийг хальт харахад бол нөгөө яг эхний сонгосон нь болохоор ер нь бол шууд нөгөө нэг яг асуусан асуултанд аваад шууд ингэ хариулт явуулсан шүү дээ. Яг тийм илүү хүмүүс хэрэглэв. Хоёр дахь нь болохоор reject хийсэн болохоор одоо чинь hello мэл байдаг ингэ. Бараг хэрэггүй юм ер нь бол арай илүү тийм уршсан юм байна. Нэг тийм болоод ямар ч нэг сонгосон юм шиг байна. За цаашаа. За тэгээд бид нар нөгөө модель 4 метр уншаад авцсан тэр quantization хийсэн. Тэр модель одоо бид нар өргөжлүүлж одоо тэрийг хийхгүй нөгөө өчтөрийг үзэн доороогоор хажуугаар нөгөө адаптер нэмэх гэж байгаа байхгүй. Тэгээд нөгөө энэ модулууд нь болохоор нөгөө манай модулуудын яг адаптер нэмэхлээ юудийнх нь юу вэ? Нэр. Зарсан модель ингэ зарчихсан. Тэгээд үндсэн зорилго ч болохоор бид нар TPU тренинг гэдэг шүү дээ. Тэгэхээр яг өмнөс хоёр семинартай адилхан юм бол яг энэ тренер гэдэг класс юм бол бэлэн ингэ байж байгаа хүмүүс хийгээд өгсөн. Тэрийг нь шууд ашиглаж авч байж байгаа байхгүй. За энэ дээр степ нь болохоор энэ болохоор epox соёноос өгсөн юм. Энийг бүр баг өгч. Энэ удаан хийгээд бол цаг авах. Яг энэ нэг лог болоод үлдсэн болохоор 3 бүтээ явсан юм шиг байна. Тэгээд ихний юм харангуут. Эцэс бид чинь нөгөө лосол бууж ирэл одоо трен одоо ямарсан явж гинэ гэж үзсэн шүү дээ. Ямарсан 0.67-оос эхлэе. Нэлээд сайн буусан юм байна. Тэдний хэвлэж байгаа нь болохоор манай модель ч өөрөө за ингээд 3 тэрбум параметртай байгаа. Тэгээд тэрнээс болохоор бид нар 167 саяын л яг трейн хийж байгаа. Нэгний одоо нийт параметр нь одоо 4% л апдейт хийж байгаа. Тэгээд энэ бидний өчтөрийн модельч бол жишээ нь ингээд ер нь бол чипүүгээр ер нь бол бараг 40 гэсэн чинь яг нь бол хамаагүй жижигхэн 600 сая параметртэй тийм. Энэ дэр болохоор бид нэг quantization оруулсан болохоор ер нь бол чипүүнд өгч байгаа. Memory-ны ачаал нь бол хамаагүй багассан байна. Модель яг load хийх үедээ бол ингээд араас хамаагүй бага болж байгаа. Энэ трейн их хөтлөөр нь бүгдээр явуулсан тийм ямар асуудал байхгүй.
энэ энэ тренинг авсан зөвхөн энэ бол харж байгаа л да. Буурчин бүгд юм. Тэр яг лонсч болохоор бидний одоо энэ чинь нөө бидний нэг өчтөрийн гарч ирсэн лос байгаа шүү дээ. Одоо энэ дундч жаагаа бид нар одоо багс чинь дийлэр метрик болж авч байгаа. Нөгөө биота нараа RL дээр нөгөө угаасаа дуу advantage асаад ч юм уу нөгөө лосман угаасаа байх гэдэг болохоор яваада олснаа гэдэг дундаж яваартай юм уу чинь юм чанга. Тэнгүүд одоо энэ дээр болохоор тийм биш. Advantage хас ч өгөө болохоор бидний лос баасан гэдгийг хүлээж авах гэсэн. Тийм одоо яг supervised training-ийг адилхан яг лосоо буух. Яг энэ тренинг дээр одоо нөгөө яваала комментар хийх болохоор тийм яваала харж байна тийм. Тэгсэн юм орчих юм яваала тийм. Окей. Ер нь гэхдээ яваалаас тренинг бол классик тренинг гэдэг юм хахан зөв тийм. Rewards дээр юу гэж харах хэрэгтэй. Марч гэдэг ч одоо би чиний нөгөө явж байгаа шал өөр юм асууж байгаа юм харж байна шүү дээ. Зүгээр. Одоо энэ чинь бидний нөгөө нэг хоёр reward байгаа шүү дээ. Энэ хоёр юу хоорондоо зөрөө нь бол энэ өндөр байх хэрэгтэй. Яг энэ дан энэ reward-ыг бол бид нэр тооцоолох боломжгүй байгаа шүү дээ. Энэ ZX чинь бид яг бодож чадах. Энэ хоёрыг хооронд хасчиж энэ ZX-ийг устгаж байгаа.
тэрийн степ ер нь 100 болоод энэ зогсоож байгаа. Цаана бол моделийн weight нь бол хадгалах хэрэгжиж байгаа тийм драфт хийхэд яг нэлээд л устчих гол. Их болохоор одоо баг 20 минут төлөх болж байгаа байхгүй нийтдээ.
Ер нь ихэнх степ ер нь 100 хүрсэн үү тренинг степ болцсон. За тэгээ одоо ямар ч юм хэр өөрчлөсөн ямар ч харагдав. Бүгдээр ямар ч модель хатгалчаад дараа нь буцаад уушаад явуулах тийм. Ийм файлууд юм байна. За нөгөө тренинг хийсэн моделээс энэ асууж байгаа промпт тийм. Прям илүү том юу ч ярихгүй шууд тавь. За дахиад өөрөж. Яг тийм фикс хариулт өгчүүд байна. Энэ температур чинь их байвал сайн л бага байсан яг цэжээр санддаг. Тэгэхээр рандомсын нэг хэсэг нь бол яа гэсэн үг. За өөр асуулт асууж байна. Амар хитрхий сурцсан модель байна. Энэ дээр би алдаа гаргасан юм шүү. Энэ SFT numeric трейн хийсэн модель авсан юм шүү. Энийг бүгдээр юм бол өөр яг зөвхөн нөгөө pre-train хийсэн моделээс агуулдаг. Бас арай тийм perfect модель авах хэрэгтэй бид нар баг айгу баг train хийсэн байхад юу яаж юм чам. Жишээ нь лама 3-ыг 8 биттэй энэ pre-train хийсэн. Энийг бүгдээрээ дараа нь сольж үзсэн дээр биш.
Тэгээ одоо зүгээр бүгд тэр нь хийхгүйгээр зөвхөн нөгөө энэ фильтрийн хийсэн модель яг predict хийх гэж тийм. Тэгэхээр би саний шиг тийм амар зөвшөөрсөн гоё байх баг. Тийм ерөөсөө илүү гэх юм. Нэг хуудаад classroom дээр тавьчих модель хэмжээг дээр өөрчилж байна. Энэ болохоор нөгөө зөвхөн фильтрийг өгсөн гэсэн үг байхгүй юу? Саяны хуучин байсан болохоор бидний хийж байгаа процесс бүгдийг хийцэн юм байна. Одоо нэг ажил хийсэн. Энэ болохоор ямар ч хамаагүй юм хэлээ л тэ. За өөр юм асуу. Тэн дээр заавс ингээд фильтрийн хийсэн модель бол бас яг нэг түрүүний шиг ямар ч ингээд тогтмол хариу болохгүй шүү дээ. Хаа мөгөө тийм бидний асуултанд ч бас нэг сайн хариулахгүй. Яг ямар ч утгатай зүгээр ингээд англи хэлнийхээ дүрмийг бол мэдээд тийм.
одоо нэг номын нэг хэсэг ч юм уу нэг газар авсан байгаа бах тийм энэ хэсэг бол Тавс DPO-год бид нар яг өөрснөө хийх юм хийхгүйгээр ингээд авсан өөрсдийнхөө датан дээр сураад яачих болохоор тийм. Тэгээ жоохон арай удаан хүлээх хэрэгтэй баг. Тэр сая цаг зарцуулахгүй гэдэг явуулсан шүү дээ. А тэг 10 минут завсарлчаад яг уу.
За тэр нөгөө нэг хоёр дахь ноутбук байгаа шүү дээ. Тэр нь лүгээр одоо энийг хараад. Тэгээ саяар дээр ч болохоор бид нар энэ
DPO тренерээ болохоор зүгээр класс зарлал хийж шүү дээ. Яг тэр өөрсдөө имплемент хийсэн байхгүй. Тэгээд энэ за DPO-г ингээд имплемент хийя гэдэг би зүгээр саний дээр DPO тренер гэдгийг нь харсан байхгүй. GitHub руу ороод энэхийнх нь одоо source code-ыг нэг харангуут нэг амар их комплекс байгаа. Энэс уул ингээд харж байгаа санаа бодлоо гэж бодоод зөвхөн одоо бидний юу биш те хэрэгцээнд биш бүх илүү нөгөө ингээд хүчтэй болгоцсон гэх юм. Одоо бусад юмнуудыг айгүй cover хийцээ. Тэгэхээр яг эндээс яг ингээд код мод хараад яг санаа авах айгүй төвхтэй байгаа байхгүй. Тэгээд би эндээс одоо өөр нэг хүний яг хийсэн minimal implementation тэрнээс ер нь бол яг гол нь implement хийх удаа ингэ харцсан байна. Тэгээд энэ код гэсэн. Энэний source code дотор болохоор яг бидний хийж байгаа нэг нэг за Hugging Face Trainer хийсэн нөгөөт нь болохоор өөрөө implement хийсэн байгаа байхгүй. Тэгээд энэ яг хүний хийсэн одоо нэг функцүүдийг нь бол авцсан. Яг төрүүлээд хэлбэг энэ юугаа ингээд явс pipeline хийгээд тренинг хийгээд яг юун дээр хамгийн сүүлд болохоор яг юу нь эндээс ингээд уссан. Тренинг процесс нь болохоор яг яваагүй шүү дээ. Тэрийг уучлаарай. Тэгээд яг тэрийг засчаар би юу нэг классрум руу оруулаа. Яг хаана баг байгаа гэдэг нь олж чадаагүй. Үндсэн нөө функцүүдийг нь бол ингээд оруулаад яг дата loader болон PyTorch-оор зөвлөлүүдийг хийсэн юугаар оруулаад яг одоо gradient нь яг бодогдоод апдейт хийдэг байгаа. За технээс нь одоо бидний суул ч одоо өөрсдөө хийх гэж байгаа юм шиг болохоор илүү library-ууд бол ашиглахгүй зөвхөн bits and bytes гэдэг энийг л суулгаж болчихж байгаа байхгүй. Энэ нөгөө нэг бидний нөгөө quantization хийсэн модель уншиж авах хэрэг болж байгаа юм. Bits and bytes. Тэгээд энэ дараагийн энэ хоёр бүр нь болохоор энэ болохоор collab энэ load model гэдэг энэ үйлдэл болохоор Hugging Face тренинг одоо энийг уншиж авахаар алдаа гарч чадсан байхгүй. Тэгэхээр би зүгээр local болоод хам local тэр датаг уншиж авчаад зөв GitHub дээр drive дээр тавиад одоо зэвэлсэн байна. Тэрийг л зүгээр уншиж авч байгаа найдвартай үйлдэл. Тэгээд төвчөө шийдсэн байна. За энийг нэг байлгах хэрэгтэй байсан тийм. За одоо явуулшаа авчлаа гэж нэг дата сет маань ороод ирчихэж байна.
Тэгээд бидний хийх гээд байгаа loss ч энэ байгаа шүү дээ. TPO loss бид нар өөрсдөө implement хийж байгаа. Энэ objective хүчил одоо ашиглаад бид нэг weight update хийх гээд байгаа шүү дээ. Тийм дотор энэ loss-ыг бодоход хэрэг болж байгаа юм чинь энэ бол энэ нэг дөрвөн юм л гол нь байгаа шүү дээ. Яг модельээс хамааралтай. Тэр энэ дөрвийг бид нэр бодчих юм бол үлдсэн нь болохоор яг зүгээр юу арифметикийн үлдэл байгаа байхгүй. За тэгэхээр энэ дотор байгаа дөрвөн юм чинь болохоор бид нэр хамгийн ихний модель preferred log гэж юм тийм. За энийг энэ хажуу талдаа гаргаж байна. Тэгэхээр бидний нэг хийсэн бодсон юм ч болохоор энэ хоёрыг шүү дээ. Эхний хэсэг нь юу? This preferred гэдэг нь болохоор энэ дараагийн хэсэг. Одоо нэг WL гэсэн. Энэ хоёрыг бид нар юм бол одоо энд одоо бодоод үлдсэн хэсэг нь болохоор энэ одоо torch F гэдэг functional гэдэг классыг ашиглаад одоо энэ sigmoid нь юм байна. Тэг. Ингээд бодчих чинь гэсэн. Энэ дөрвөн юм чинь болохоор одоо бид доор бодсон байгаа байхгүй. Log юу бодох та. За энэ хэсэгт болохоор бидний түрүүний нэг бодох гээд байгаа. Энэ дөрвөн юу бодсон байна гэсэн бодож гаргаж ирсэн. Энэ ихний одоо энэ theta яг одоо байгаа бидний policy parameter-аас харж байгаа гарч ирэх үгс болохоор юм гэсэн. Энэ модулээс гарч ирж байгаа. Тэрнээс тэгэл логарифм авцсан. This preferred буюу одоо энэ loser гэдэг эндээс гарч ирж байгаа нь болохоор энэ бодогдож байгаа. Тэндээсээ бид тэрийг энэ гарч ирсэн юм болохоор бид нар энд нөгөө түрүүний log TPO loss гэдэг энэ бодож гаргаж байгаа байхгүй. Энд нэг юм юу аа? Энэ яаж байгаа юм бэ? Одоо энэ reference гэдгийг ингээд бодохдоо яатсан шүү дээ. Disable adapter layers гэсэн. Одоо reference-ээ болохдоо болохоор энийг disable дээрээ болохоор бид нар disable хийгээгүй явчих. Хадлах юм. Тийм санаа нь болохоор тийм. Тэгээд энд
бид нар disable хийсэн болохоор энэ reference модель чинь бид нар яг анх зарснаас хойш юус оролдохгүй шүү дээ. Яг анхны initialize хийсэн модель байна тийм. Тэр нь болохоор лорогоо унтраагаад байна гэдэг чинь бид нар модельөө зарлцсан. Тэгээд тэр анхны модель өөрөө reference модель болчихно. Бидний policy гэдэг нь өгч юм болохоор тэр анхны зарлсан модель дээр хажуугаар нь тэр лорогоо нэгсэн модель л байхгүй. Тэгэхээр энэ policy буюу энэ одоо байгаа модельөө бодохдоо болохоор бид тэр лорогтой моделлаараа одоо forward pass хийж гэсэн. Тэгээд яг апдейт хийх нь болохоор бидний тэр лора adapter трейн хийж байгаа. Тийм санаатай байна. Тэр энэ лорогийн нэг ашиг нь гэсэн дээр гарсан. Хэрвээ ингэ лороггүй байсан бид ингээд энэ хоёр дээр тусад нь баг ингэ модель зарлах гэж байгаа байхгүй. Тэр үндсэн нөгөө нэг base том моделийнхаа weight-ийг бид нэг л удаа апплод хийгээд одоо GPU-г зоохгүй явж байгаа. Очи гэж юу? Definition дээр. Энэ систем энэ миний нэг яг миний толгойд юм ууштай гоо байхгүй. Ер нь бол бэлтгэн зүүн талд байгаа томьёотой энэ DPO болоос хоёроо таах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Тийм энэ expectation авч байгаа нь болохоор бид нар одоо min авчихад л чинь нэг expectation болчихтой. Гарч ирж байгаа хүмүүсээс датаныхаа тоо. Яг preferred relative log probability гэдэг хоёр probability-тэйгээ хооронд нь хасж байгаа шүү дээ. Тэгээд томьёо дээр болохоор хувааж байгаа. Энэ логтрын логарифм чинь одоо спорынхаа ялгаа болчихтой. Фонт ялгаа болоод. Тэгээд хасчих жоо. Спорын логарифм аваад хооронд хасчих жоо. Тэгээд моделлээс гарч ирж байгаа нь бол логтоо гарч ирж байгаа юм. Тийм яг зайг сайн мэдгүй байна. Харч. Тэр нөгөө git log problem гэдэг яг энэ ажлыг хийж байгаа шүү дээ. Моделлээс болохоор зөв probability маань гарч ирж байгаа. Тэгээд git log problem гэдэг function болохоор орж ирж байгаа logic log болоод дамжуулах юм. Тэгвэл тэгээд бид байгаа чи. Гэхдээ баг энэ биш шүү дээ. Энийг нөгөө саний нөгөө ноотор ялгаагаар бичсэн. Тэс эндээс яаж харж би өөрөө сайн мэдэхгүй байна. Юу харж байгаа вэ? Санах. Санах юм бас. То энэ gradient болж байгаа чи яаж гарч ирээд болоо гаргалаа. Энэ хэсэг. бот хэрэг байгаа юм. Боломжтой. Ер нь яг имплемент хийхдээ бол энийг нэгс мэдээ. Энэ гэхдээ ер нь юу вэ? Энэ зүгээр intuition нөхцөлтэй юм. Чи энэ яг бот хэрэг байх шүү дээ. Таарах шүү дээ. Уламжлалт шиг үсээ
торч ч өөр бодчих юм шиг. Энэ болохоор зөвхөн юу болж ийнэ гэдгийг цааш нь тайлбарлах зорилготой. Тэрээс та нараа бод энийг боломжийг бол өөрсдөө бодох юм шаардлага байна шүү дээ. Логийн уламжлалт чинь нэгийг баахна. Сигмоид явах шүү дээ. Тэгээд хасах лог гэдэг чинь логийн уламжлалт юу вэ? Гарч ирж байгаа л доо тийм нэг баахна гэдэг. Тэрнийхээ юуг өөрчлөгдсөн байгаа шүү. Логийн хоёрын ээл нь урд гарсан. Одоо нэгийг хуваах нь сигмоид гэж биш үү? Уул лог боломж чинь нэг хуваах нь сигмоид гэж орчих хэвчтэй тийм. Нэг хуваах сигмоид чинь сигмоидоор бас бичиж болно. Зүгээр доторхыг нь зөвлөж юм бол. Энэ юм шиг байна. Яг бодож үзээгөө. Тэгээд дараагийн хав зөв доторхыг нь доторх. Энэ шүү дээ. Тэгээд энэ дэхтэй зөв нөө тийм. Танд одоо юм дээр бодох шаардлага байхгүй шүү дээ. Сенатор бол тэгвэл лог яагаад гэдэг асуусан. Логоор бодохоор юм даа арай юу гэдэг тогтвортой. Яг тэгвэл одоо уламжлалт чинь маш бага гэж байна шүү дээ. Одоо 1-10 хасах 30 зэрэг ч юм уу. Тэ. Энэ жижиг тоог нөгөө компьютер санахаар FP одоо компьютер шиг тодорхой тооны битээр санаж байгаа 32 бит ч юм 16 бит. Тэгэхээр тэр жоохон тоог санахад аяг хэцүү байдаг. Тэр тооны логик санахад бол амархан байдаг. Тэгэхээр логоор аль болох лог уламжлалт бүх юмудаа хийвэл илүү юу алдаа гарах юм байна шүү. Компьютер чи яг нарийн тоонуудыг жижиг тоонуудыг санаж чадахгүй байхгүй. 16 бит л ашиглаж байгаа юм чи тийм. Тийм болохоор дандаа log problem гэдэг байна. Энэ дээр бид хайпер параметр өөртөө процессын дөрвөөр тэмдэглэсэн. Энийг өдөр багасаад тэгвэл мемори дөрвж байгаа юм. Ингээд бацай за 2-оор өрчөөл энэ GPU бол төрөхгүйгээр юм баар авчиж байна.
Гэтэ энэ дээр яг анхны нөгөө лосс нь бол одоо бурахгүй дээ. Бусад энэ тус бүрээс нь бодож байгаа нь log probe нь бол ингэ 0 байгаа байхгүй. Тэгэхээр хаана бараг дата л өдөр талдаа ч юм алдаа. Тэгэхээр энэ for loop-ыг бол бид нар өмнөөсөө эхний семинар дээр хийсэндээ дахиж ер нь бол ерөөсөө огт ашиглаа гэж үү. Арай high level юм хэрэглээ явцсан. Энд дээр бол яг нөгөө бид нар forward pass хийгээд буцаагаад одоо юугаа loss-од бодож байгаа. Backward pass хүртэл жаа. Тэр одоо баг яг хоо энэ баг та old school юм аа гэж үзэж байна. Ингэж баг дахиж юм хийхгүй байна. Өөр юм дэрэл. Адино preschool дээр баг энэ бүр backward хүртэл баг өөрсдөө хийсэн багтай нөгөө back application хэлээд тэгээд напаяад. Өөр асуух юм байна. Ажил ингээд семинараа дуусгах уу? За баярлалаа.